Танай сонь уу та бүхэнд энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. За энэ жил энэ гадаа тайрдаг бондоор сортыг ингэ саван тариа туршсан гадаа зөндөө тарьсан байгаа энийг хажуугаар нь ингээд чинжүүнүүдээ хийгээд өчсөө хөөрхий тэгээд тэгсэн ирнэ 3 чинжүү хийгээд өчсөн. 3 талд нь тэгсэн ирнэ сайхан ургаж байна. За та бүхэн энэ сортыг аваад саван гэмүү гадаа тарьч болно. Мөндөр цохиулсан нилээ юм үтсэн ирнэ сайхан ургаж байна. Гадаа тарьдаг сорт юм. Бондол л аваар тарьсан байгаа. Сайхан ургаж байна. Гадаа ингэ сарвчанд. За, бондоло минь энэ жил гадаа ингэ сайхан ургасан. Чаргалжингоо бас гадаа сайхан ургасан. Аврал ойл гадаа бас сайхан ургасан. Аврал ойл төгөөд идэж байна. Энэ болохоор интерн лойлоос сайхан ургасан. Энэ шар өндгөн лойл гадаа гоё ургасан. Шаргалжингоо гоё ургасан. Бүгд гадаа. Энэ бондгор гоё ургасан. Энэ бөмбөлөг бас гоё ургасан. Шар нүдэнхэн гоё ургасан. Бондолоо гоё ургасан. Энэ өндгөө хайрлаа гоё ургасан. Энэ өндгөө улаан лойл бас гоё ургасан. Гадаа. Нэр бүгд ингээ гадаа. Гадаа ингээ сайхан ургасан. За өндгөн улаан лойл. Энэ зарим нь мөндөр цохиулаад хөөрхий хөөрхий. Нилээ юм үзэж ургасан. Энэ жил их хөөсн жил ээлсэн тэгсэн ирнэ. Гадаа сайхан ургасан бүгдээрээ. Тэгэд миний нэг сонирхох юм нь бол энэ лайлон модны хажуу тариулах зүгээр санагдсан. Ялангуяа энэ өхрийн нүдний донд. Тэгэд энэ өхрийн нүд нь бас салхисан юм хаагаад нөмөртөө. Тэгэд энэ өхрийн нүдтэй их гоё ургах юм, их сайхан ургах юм байна. Энэ болохоор шинэ сорт. Шинэ сортын бондгор лойл. За энэ бондгор бас гадаа сортын юм бондгор. Лойл энэ жил бас тарьсан. Энийг бол түрүүн бас явуулж ирсэн. Гадаа ингэж гоё ургасан байгаа. Тэг хамгийн сайхан ургаж байгаа нь гадаа бол энэ шаргалжингоо. Тэгээд энэ бондол. Ингээд гадаа өстэй үнэ. Мөндөр цохиулсан ирнэстэй гоё ургасан ш. Тэгээд би энэ ингээд өхрийн нүдний хажуу тарьсан. Тэгээд өхрийн нүдний хажууд ингээд тарихаар нөмөртөө салхис хаагаад тэгээд энэ их сайн хөрш болд юм байна. Тийм учраас өхрийн нүд чинь их өндөр урах юм биш ш. Өхрийн нүдээ ингэж тариал. Тэгэл өхрийнхаа нүдтэй зэрэгцүүлэл лойло тариал өгөх юм болол хэцүүгэр юм бэ. Гэтэ лойло тарихтаа ингээд гол руу нааруула тарчихвал нар салхи үзэхгүй сайн аврахгүй илээ. Захруу захт нь ингээд тариарэ. Би энэ таналт маналт хийгээгүй ингээд сайхан сагсаалгаад ингээд энэ нөгөө салаалаад наашаа ургаад ингээ одоо хитэн салаа болцсон өөрхийн минь тэгэл ургаж байна. За тэгээ гадаа тарьсан лойлнууд хүүтэн аюух бороо хоригтэй тэгээд их хүүтэн байсан ирнэх сайхан ургасан шүү. Тийм ч бас энэ жилийн энэ шүрхэн байна. Энэ тэргүү зэрлэг лайл гадаа ургадаг шүрхэн шарнууд их энэ төр тэгээд бусад лайлнууд нь бүгд гадаа ингээд сайхан ургасан. Бүгд одоо энийг нөгөө би таналт хийгээгүй. Тэгээд бүр сагсаалгаад ургуулчихсан. Тэгээ салаалаа тараа. Одоо нэг ширхэгээс л ийм олон гараад ирсэн.
3 4 шиг. Тэгээд би нэг болохоор угна. Нэг юм салаас одоо энэ нөгөө засраас нь сугнаас нь гарсан байна тий. Эндээс нь нэг юм уу хоёрыг хоёр багц гаргаал тэгэл тандаг байхгүй дээдлийнх нь үзүүрүү тий. Тэгээд энэ жил болохоор танаагүй зүгээр налуулаа хөвтүүлээ хайцсан. Тэгэл одоо энийг хардаа. Ингээл хөөхөн салаалал энэ сугных нь навчин ингэж гараад энэ ингээ гүн суулгаж хөөр ингээ доотлихаа ихний энэ сугны навчиг ингээд сугны шин үлдээгээл тэгэл ингээд явуулчин тэгэд 3 4 хэсэг болгоод ингээд салаалаад өөрөө сайхан ургачин тэгэд нэг гишнээс нэг юм уу хоёр багц авахд л ингээд 4 ширхэг сугны юм иш байхад чин л 8 багц гараад ирж байгаа байхгүй тэг нэг өндөр ургахгүй үгэн тэг би энийг ингээд танаагүй бором бором өндөр интертэй төсвөртэй сайн байсан болохоор зэрэг гадаа ингээд сая сойж уяад одоо харин хүүтэрч байгаа юм чинь 9 сард дээд оройго танаад тэгээд энэ навчнуудаа бүгдийг наванда навчнуудаа бүгдийг наваал ерөөсөө зөвхөн лойло үлдээгээл тэгэл танал хийгээд өгнө. Тэгэхээр одоо эднэр чи сайхан улаач ирнэ гэсэн. За би та бүхэнд одоо хүлэмжэнд харуулъя. Энийг болохоор жоохон дулаахан гэж одоо та сайн танихгүй багт хинжээгээр шарлаад нөгөө газар унсан эсгүүдэ танаал мөндөр чохолсон цаорсон навчнууд энэ төр танаал ерөнхийдөө гадаа бол нэг их танилт хийгээгүй байгаа. За хүлэмжтэй болол ерөөсө тижигч навчнуудаа бүгдийг навцсан. Лайла хараа ингээд ороос нь эхлэл сайхан хураагаал үрээ аваад байгаа. Тэгээд ингээд бүгдийн ерөөсө тижигч навч байхгүй. Дан лайла ингээд үлдээгээл. А тэгээд дээд талдаа энэ ногоон бага хэсэг дээрээ болохоор зөвхөн тэжээгч навчны үлдээгээ. Тэгээ тэжээгч навчны голоос нэг хоёр лойлгүйс бол навч гардаг тий. Тэрийг нь танаал зөвхөн тэжээгч навчны ногоон болохоор тэжээгч навчны төр зурдаа үлдээсэн байгаа. Дээд оройг нь танчсан. За танцсан ирнэ. Ингээд сугнаас нь ургаал сайхан цэцгэлж лээ. За яг тэгж харж байгаа 9 сарын 15-д гээд ирэхээр нь зэрэг сайхан танилт хийж өгнө. За энэ болохоор зэрлэг лойл, шар лойл. Шар нүдэнхэнгүү бодвол арай том. Тим шар лойл байгаа. Тэгээд энэ бас шин сорт юм, лирн лойл. Бас тарсан их гоё амттай энэ хоёр. Тэгээд их гоё багсаагаад маш сайхан ихэр ургадаг юм гоё сартын гоё лойл байгаа. За энэ шүрэнхэнгээ бас тансаа. Шүрэнхэнгээ ингээ танаад ерөнхийдөө дээшиг үзүүр нь ургаж л байгаа. За одоо тэртээ тэргүй ингээд намар болчихсон. Одоо 9 сар гарлаа. Өнөөдөр 9 сарын 28-ны өдөр. Тийм учраас та бүхэн одоо бүр ингээд тэжээгч навчаа хүртэл аваад энэ зөвхөн ийм ногоон бага хэсгийн хаал тэжээгч навчны үлдээгээл бусдын бол ерөөсө бүгдийн танаад өчгöd олон доо. Одоо энийг ч гэсэн та энэ ингээд нөгөө лойл нь бүгд гарсан цэцэхгүй байгаа юм чи энийг ч гэсэн тэжээгч навчаа навчихад болно. Би энэ тижигч навчаа навцсан байгаа үстгсэн ирнэ сугнаас нь дахиад гараад ирчихэ. Тэгээд ингээд тавчиж болно. Яг үе талынхын хэсгийг болохоор аваагүй. Одоо хөөтөртөр жоохон харъя гээл. Тэгэл байж гэн. За ингээд дороос нь эхлээл тижигч навчаа аваад зүгээр юусэн иш үлдээгээл. Лойло үлдээгээл зөвхөн ишээ үлдээгээл тэгэл танчихна. Лойлнууд ч үлдээл тэгэл иш нь үлдээл. Ингээ сайхан танаал бүр дээшээ одоо энэ ногоон бага хэсэг дээр яг навчин үлдээж олно. Тэмэлс ингээд
сайн танилт өгөөд өгөх юм бол улаалт нь сайн. Сайхан улаан болно. За энэ зэрлэг ойлнууд бол ингээд танцсан ерний дахиад сугныхан навчин гарч ирэл. Зэрлэг ойлнууд бол ер нь зэрлэг ургах их дуртай. Тэгтээ одоо 9 сар гарах гэж байгаа юм чи одоо ингээд 9 сар гарч чаж байгаа юм чи та нар 9 сартаа багтаад танилтаас хийгээд өгөх зүгээр шүү. Ингээд энэ зэрлэг ойлнуудаа ч гэсэн навчин танаад өгөөрэй. За ингээд та бүхэн ариун их ургах цараа халтугай. Би үрээ аваад, ерөнхийдөө үрээ аваад, өдөр болгон үрээ авч байна. Итгэвчтэй үрээ авч байгаа. Ингээд та бүхнийг нутгшуулаад өөрөнгөсөн эко био үртэй болоод айл болгон өөрөнгөсөн эко био ногооны үртэй болно гэх та их итгэлтэй байна. За ингээд та сайхан та бүхэндээ ургацыг их талаад нь амжилт хүсье. Тэр баяртай. Энэ хагарсан байгаа биз тээ энэ ус нь ихтгэр ингээ хагарна. Ус нь ихтгэх юм бол хагарна. Тийм учраас одоо ер нь услахаа багсгаал таналтаа сайн хийгээл өгөхөд бол сайхан улаан шүү. За ингээ тавхын дамжилт зүтэр баяр та.